өнөөгийн амнаас хуульбасаар найтамаар бэлтгэж байна гэх асуудлаар холбогдох албаны хүмүүстэй уулзлаа. Найтамаар хуульбасаар огтлсон гэх газарт энэ сарын 13-20-ны өдрүүдэд мэрэгжлийн байгууллагууд шалгалт хийжээ. Энэ хүү шалгалтаар гэмт хэргийн шинжтэй хуульбас үйлдэл тогтоогдоог юм байна. Батсамбар сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2020 оны 1-р сарын 28-ны өдрийн 5-р тогтоолоор ойн сангаас 16440 кубометр хэрэглээний болон түлээний мод бэлтгэх модны хэмжээ хуваарийг батлан 8 аж ахуйн нэгжид зөвшөөрөл олгожээ. Эдгээрээс өнөөдрийн байдлаар Маниул, Хайрхан, Титэм ой, Садногоон төглөсөн 3 компани хэрэглээний болон түлээний модоо бэлтгэж байна. За, Найтун мод хууль бусаар огтлсон гэх энэ сүгнөгрийн аманд энэ сарын 13-20-ны өдрүүдэд мэрэгжлийн байгууллагууд шалгалт хийж энэхүү шалгалтаар гэмт хэргийн шинжтэй хуульбас үйлдэл тогтоогдоог байна. Түүнчлэн энэ оны 6-р сарын 19-нд болсон их салхи шуурганд үнсээрээ булгарсан хугарсан цаашид урах чадваргүй болсон 327 ширхэг модыг зохих журмын дагуу иргэдэд олгох дүнгэлт гарчээ. Үүний дагуу 6 иргэн тус бүр 10 куб метр модыг холбогдох хууль журмын дагуу авсан байна. Урьдчилсан байдлаар хуульбасаар найтамаар мод бэлтгээгүй гэж мэрэгжлийн хүмүүс мэдээллээ. Байгууллагын айлчлуулчлалын сайд Саран Гэрэл хуульбасаар мод бэлтгэхээс урьдчилсан сэргийлэх мод бэлтгэлийн талбайд хяналт шалгалт тогтмол хийх, хараа хяналтыг сайжруулах, зөрчил гарсан тохиолдолд хурдан шуурх арга хэмжээ авах, хариуцлагатай ажиллахыг албаныхан дүүрэг болголоо. Хөтөлбөрийн хэсэгт бид улс эх орон дүрэн сан онцлох үйл явдлаас бэлтгэсэн мэдээллийг багцлах үргэлжлэе.